Өнөөдрийн бичлэгээр гидсний микробиом буюу микрофлора дэмжиж цөөрөглөхгүй байх нууцыг ярих болно. Бичлэгийн төгсгөлд хамгийн гол зүйлийг ярих тул бичлэгээ заавал дуусна үзсгээгээрэй. Энд үндсэн 2 тактик бий. Гидсний микробиомоо дэмжих нэгдүгээр тактик нь гидсний ашигтай бактериудыг устгадаг үйлдэлүүдийг арилгах буюу хийхгүй байх юм. Гидсний бактери бүрэн сэргийхийг хүсэж байвал амьдралаасаа огт орхих, хазаардах 9 зүйлийг хэлье. 1. Ойр зуурын юм идэх, снакинг. Ойр зуурын зүйлийг байнга амруулахгүй идэх зуршил нь хооронд хоол боловсруулах замыг болон гидсийг огт амраадаггүй. Нарийн гидсний өөрийгөө цэвэрлэх долгионыг байнга тасалтуулж байдаг. 2. Олон удаа давтамжтай хооллох. Өдөрт 5-6 удаа ойр ойрхон давтамжтай хооллох нь гидсний ашигтай бактериудад нөхөн төлжих амар хугацаа огт өгдөггүй. Энэ нь гидсний өөрийгөө цэвэрлэх системийг байнга сатууддаг байна. 3. Элсэн чихэрлэг зүйлс. Сахар бол гидсний мөгөнцөр болон муу бактериудын хамгийн дуртай хоол юм. Таныг сахар идэх тусам муу бактериуд бууж мэт үржиж ашигтай бактериудыг шахан гаргадаг. 4. Антибиотик. Антибиотик бол гидсэн доторх атомын бөмбөг бөгөөд ашигтай бактерийг маш ихээр устгадаг. Үүнээс болж ашигтай бактериуд өгөө болсноор уусны дараа сэтгэл санаагаар унах, депресс буюу сэтгэл дуурах, гутралд орох хүртэл асар сөрөг нөлөө үзүүлдэг байна. 5. Химийн боловсруулалттай хүнс болон хувиргасан амьд организм. Хэд боловсруулсан байгалийн бус хүнс болон генийн өөрчлөлттэй бүтээгдэхүүнүүд нь хүний биед зориулагдаагүй бөгөөд бактери амьдрах орчныг шууд хордуулж гидсний ханыг гэмтээдэг. 6. Хиймэл чихэр орлуулагч. Сахаргүй гэсэн тодтголтой ундаа амттанд их байдаг хиймэл чихэр орлуулагч бодисууд нь цусан дахь сахарыг өсгөхгүй мэд боловч гидсэн дэх ашигтай бактерийн бүтцийг байнга хордуулж устгаж байдаг. 7. Согтууруулах ундаа. Арх пив зүрэг согтууруулах ундаа нь гидсний хамгаалагч сас бүрхөвчийг шууд төлж гидсийг нэвчимтгий болгодог. Үүнээс болж хорт бодисууд цуснд шууд нэвчдэг аюултай. 8. Илүүдэлчин. Биеийн жин ихсэж илүүдэлчинтэй болох тусам бие махбод бодит архаг өргөсөл явагдаж гидсний орчинд муу бактерийн тоо толгойг давамгайлуулах таатай суур болдог байна. Стресс. Тарих гидс хоёр шууд холбоотой тул таныг архаг стресст орох үед кортизол даавар ялгарч гидсний цусан хангамжийг боож ашигтай бактериудыг олноор нөхүүлдэг байна. Инхээр эрүүлжих шатны хамгийн ихний алтан дүрэн бол юу идэх вэ гэхээс өмнө энэ 9 аюулыг яг өнөөдрөөс эхлэн амьдралаасаа бүрэн татгалзаж зогсоох ёстой. Үүнийг зогсоож байж таны гидсэнд ашигтай бактериуд эргэж нутагших, үржих эрүүл хөрс бүрэлдэнэ. Тэгвэл энэ 9 бодит аюулыг арилгасны дараа яг ямар арга хэмжээ авч гидсний микробиомоо сэргээж баяжуулах тухай гол сэдвээр рүү орцгоё. 2 дахь тактик бол гидсний микробиомоо сэргээж баяжуулах арга юм. Мөн та бүхнээсээ хичээнгүйлэн хүсэх нэгэн зүйл байна. Та бүхэнд миний бичлэг таалагдсан бол лайк дараарай. Мөн сэтгэлдээ бичиж үлдэхийг хүсэж байна. Ямар юуны тухай мэдмээр байгаагаа бас сэтгэл хэсэгт үлдээж болно. Мөн шинжлэх ухааны үндэслэлтэй энгийн аргууд амьдрал дээр энгийн аргуудыг цааш дөрвөлжүүлэн ярих тул subscribe дарж all гэдгийг идэвхжүүлэн хэрэгтэй мэдээлэлээ байнга цаг алдалгүй хүлээж авч үзхийг хүсэж байна. Гидсний микробиомыг баяжуулах 5 гол нууц арга хэмжээ бий. 1. Хоол хүнс. Гидсний бактери олон янз байдаг нэмэгдүүлэх хамгийн гол суурь бол бидний өдөр тутмын хоол хүнсийн дотор нь 3 хэсэгт хувааж үзнэ. Эслэг. Энэ бол хоол боловсруулах замыг механикаар цэвэрлэж гидсний гөрөлтс хөдөлгөөнийг дэмждэг ургамлын гаралтай бүтээгдэхүүнүүд юм. Бактери бүр өөрийн гэсэн эслэгээр хоолдог. Учираас өдөр тутамдаа маш олон өөр төрлийн ургамалт ногоо, бүдүүн шишгтэй үр тариаг хольж хэрэглэх тэр тусмаа химийн бордоогүй эрүүл хөрсөнд ургасан хүнсийг сонгох нь чухал байдаг. Б. Пребиотик. Энэ бол зүгээр нэг эслэг биш. Зөвхөн гидсний ашигтай бактериудад зориулсан супер хоол юм. Пребиотикоор баялаг шийдэг хүнсэнд ногоон гаж, сармис, сонгон, түүхий айлан, овёс, брокколи, цэцэгт байцаа, эрс гүзээлцгэн, зэрэг жимсгэнд багтдаг. В. Пробиотик. Энэ бид хүнсээрээ дамжуулж шууд авч байгаа амьд ашигтай бактериуд юм.
Үнийг бид 2 гол бүлэгт хуваана. Удамжилт цагаан эдээ. Айраг бол дэлхийд ховор тооцогдох амьд пребиотик ундаа юм. Түүнд агуулгадах сүний хүчтэй бактериуд нь гидсний орчныг төгс цэвэрлэж муу бактерийг устгахаас гадна харшил өрсөлдийг дарах шидтэй. Тараг үнэ ямааны сүний эсэгсэн тараг энэ гидсний хананд нутагших чадвартай ашигтай төрлийн бактери хөрөнгө мөөгөнцөр агуулдаг. Баг зэрэг эсэглэн гэрийн хөрөнгөөр бүрсэн тараг нь ходоодны хүчлэг орчныг давж удун гидсэнд хүрч чаддаг тул олон жилийн архаг асуудлыг маш хурдан засдаг. Хоёрдугаарт эсэгсэн ногоо, кимчи. Кимчи бол зүгээр нэг амьд бактери биш юм. Кимчиг хийгээд ордог орцууд өөртөө асар их пребиотик агуулдаг. Хүнс дотроо бактеринч байна, хоолнч байна гэсэн үг. Кимчинд байдаг лактобактериуд нь гидсний ханыг хамгаалж муу бактерийг устгахтаа маш хүчтэй байдаг. Даршилсан байцаа. Цагаан байцааны эсэгсэн шүүс нь гидсний pH орчныг тэнцвэржүүлж хоол боловсруулалтыг пуужин мэт худалдах нь. 2. Гидсний бактерийг дэмжих нэмэлт бэлтгэл хэрэглэх. Хэрэв таны гидсний асуудал хэтэрхий архагчиж зөвхөн хоол хүнсээр нөхөхгүй байгаа бол нэмэлт бэлтгэлүүдийг зориуд хэрэглэх шаардлагатай. Өндөр тунадтай олон омгийн амьд бактери агуулсан пробиотик бэлтгэлүүдийг эмчийн завраар курсээр уух хэрэгтэй. Витамин D3 болон витамин C-н гидсний ханы салт бүрхэгчийг бэхжүүлж ашигтай бактериуд байршин үржих таатай орчныг бүрдүүлж өгдөг. Цайр болон магний зэрэг эрдэс бодисууд нь хоол боловсруулах ферментийн ялгарлыг дэмжиж дутуу боловсрсон хоолноос болж муу бактери үржихээс хамгаалдаг байна. 3. Дасгал хөдөлгөөн. Тогтмол хөдөлгөөн нь гидсний гөрөлтс хөдөлгөөнийг дэмжиж бактерийн өсөлтөнд эргээр нөлөөлнө. 4. Чанартай нойр. Дутуу унтах нь стрессийн давраар дамжуулан гидсийг эмтээдэг бол сайн нойр бактерийн тэнцвэрийг хангадаг. 5. Завсарлагаатай мацаг барих нь хоол боловсруулах замыг амрааж гидсний ханыг нөхөн төлжүүлж бактериудыг илүү тэсвэртэй болгодог. Мөн эцэст нь нэмж хэлэхэд гадаа ажиллах, цэцэг ногоо тарих зэргээр газар шороо байгальтайгаа гараараа харьцах нь байгалаас төрөлбөрийн ашигтай микро бактериудыг өөрийн биедээ авч байгаа хамгийн шилдэг боловч үнэгүй аргын нэг юм шүү. Дараагийн дугаараар наснуудад тохиолддог хамгийн чухал нэг зүйлийн нэг болох далд өрсөлийн тухай ярих болно. Хэрэв та subscribe дараагүй бол subscribe дараагийн сэдвээ цаг алдгүй хүлээн авч үзээрэй. Дараа уулзтлаа түр баяртай.